MSC телевизийн мэдээллийн хөтөлбөр танд үргэлжлэн хүрсээр байна. Бид 20 цагаас 22 цагийн хооронд бүтэн 2 цагийн турш танд мэдээлэл хүргэж байгаа. Ингээд дараагийн мэдээлэлийг танилцуулъя. Хүүхдийн эрхийг хамгаалах баярын өдрөөр үндэсний соёл амралтын хүрээлэн хамгийн их ачаалттай байдаг. Хүүхэд бүр тоглож наадахыг хүсдэг. Энэ өдөр урдын адил ачаалттай байсан байна. Манайд хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу хүүхдийн баярын өдрийг 1952 оноос эхлэн тэмдэглэж ирсэн. Өдгөө 60 жилийн нүрийг үзээд байгаа энэ баяраар хүүхэд багчууд маань тоглож наадах боломжтой ганц газар бол үндэсний соёл амралтын хүрээлэн. Бидний нэрлэхээр парк энэ өдрүүдэд хамгийн их ачаалттай байдаг. Арга ч үгүй биз. Цөөн хэдэн тоглоомн дээр эцэг эхчүүд өдөржингөө дугаарлаж ачааллыг нэмэгдүүлдэг. Сая хүнтэй хотод ганц байгаа үндэсний соёл амралтын хүрээлэн тоглоомынхаа тоог хизээ нэмэгдүүлдэг. За бидний хүүхдийн баярын арга хэмжээний хүрээнд жил болго уламжлал зохион байгуулдаг гайхамшигт лоон гэдэг хөтөлбөр энэ жилдээ бас дахин зохион байгуулж байна. Энэ хөтөлбөрийнхөө хүрээнд бид нэр 33 цэгүүдээр тийм сонирхолтой алиалаг чихэн хүйшээ фантомим гэсэн хүмүүсийн үзэж сонирхох болох үец тийм арга хэмжээний төлөвлөсөн байгаа. Дээрээс нь бас 4 цэгүүдэд амьд хөгжмийн арга хэмжээ төлөвлөсөн байгаа. Тэр ихэд хүмүүстэй ирж байгаа зочдтой сонирхолтой хөтөлбөртэй тийм байхаар бэлдсэн байна да. Тэгээ энэ жилээс бидний 2 шин тоглоом нэмэгдсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэрний нэг нь бол Монголд анх удаа роллер костер гэдэг авраг галзуу олон гэсэн тоглоомыг бид нэмнэ. Одоо яг хойд барилга угсралтын ажил нь хийгдэж байна. Тэгээ дээрээс нь бид энэ жилийн аимшигын баяртай зориулаад бас аимшигын байшин гэсэн шинэ бүтээгдэхүүний явц нэвтрүүлэх бодолтой ажиллаж байгаа. Хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг бүх нийтийн амралтын өдөр болгон тэмдэглэсээр ирсэн. Нэг хэсэг хүүхэд багчууд тоглох газарчгүй байсан бол түрүү жилээс хүүхдийн парк шинжлэгдэн ашиглалтанд орсон. Харин энэ жилийн хувьд хүүхдүүд өглөө эртлэн босож ээж аавтайгаа үндэсний соёл амралтын хүрээлэнг зорж байна. Бид өглөөний 8:30 минутын үед очиход иймэрхүү дур зүрэг өгсөн юм аа. Энэ паркт гоё тоглоом дээр суугаал. Аавтайгаа хамт тэгэл гоё тэмдэглэж байна. Ямар тоглоом нь илүү гоё вэ? Галзуу болгон тэгээ гинжид тэгээд өөг нь бол машин дээр сууя гэж бодчихсон чи ойч ирэхтэй байна. Тэгэл гоё. Тэгээд каршин дээр сууя гэж бодчих. Парк дээр аав ээжтэйгээ дүүдэртэйгээ ирж гоё тэмдэглэж байна. Ямар тоглоом дээр тоглосон? Энэ мөргөлдөг машин тэгээ энэ алсын харагч дөрөв дугаар эдэр дээр тоглосон. Сэтгэл ямар байна? Эсвэл би баг байхдаа энэ хүүхдийн парк дээр тоглодог байсан. Тэгээд засвар хийгдснийхэн дараа анх удаага л ирж өмнөхөөс өстэй гоё болсон байна. Парк явж тэмдэглээ. Тэгээд бас хоолн дээр парк дээр гоё тоглож ийн. Тоолн тоглож ийн. Ямар тоглоом илүү гоё вэ? Машин. Сэтгэл ямар байна? Бай. За хүүхдүүдтэй хандаад нэг гоё дуу тухайд өгч. Өнгө цагаан, өнгө цайвар, өндөг нэгийг өчгтөр оллоо. Өрөвдөж хайрлаад, өхөөдөж байгаад, өвсөөл гучлаа. Өглөө босоод, өндгөө үзтэл, өхөөд морангаахай өөдөөс дуглаа. Манай улс хүүхдийн эрхийн конвенцийг 1989 онд баталсан. Энэ конвенцэд дэлхийн 191 орн нэгдэн орсон хэдэггүй хамгийн олон оронд хүлээн зөвшөөрөгдсөн конвенц болж чадсан. Монгол улс 1990 онд энэ конвенцэд нэгдэн 3 дахь орн болж байсан юм. Энэ жилийн хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг хүүхэд гэр бүлтэй жаргалтай урайнд ор тэмдэглэн өнгөрүүлж байна. Дараагийн мэдээг булгаа бэлтгэжээ. Өнөөдрийг хүүхдийн эрхийг хамгаалах гэсэн утгаар нь олон улсад энэ өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Манай улсад ч энэ утгаар нь тэмдэглэхийг хичээж байгаа юм а. Гэхдээ хүүхдийн эрх гэхээс илүү их эрх эдэлчихсэн эрх баригчид гээд энэ өдрийн таагүй дүр зураг олон нийтэд илүү их харагдсан юм. Өнөөдөр хүүхдийн баярыг Сүхбаатарын талбайд тэмдэглэснээр хэлсэн за өмнөх жилүүдийн нэгэн адил ерөнхий сайд түүний шадар бусад эрх мэдлийн хүмүүс төрийн хамгаалтанд ор хүүхдийн баярыг хүүхдүүдэд адил тэмдэглэж явна. Уг нь бол Монголын үүрэгт зориулсан урлагийн тоглолт төв талбайд зохиогдож урлагийнхан ч хичээж байгаа болтой. Харин хар шилтэй хамгаалагч нараар хамгаалуулсан эрхмүүд алсуур олж татуулж гол төвд нь өөрсдөө зарлалж эрхээ эдэлжээ. Харин жинхэнэ утгаараа эрхийн өдрөө тэмдэглэж байгаа бяцхан хүүхдүүд татсан улсны цаанаас зурагтаар гардаг ах эгч нараа үзэх гэж чигцэлсэн байна. Олж татсан нь нэг хэрэг томчуудын хамгаалагч нар урдуур нь хаагаад зогсцоосон байна. Ард түмнээс дарга нараа тэд хамгаалжээ.
уул нь бол ингээд тойруулаад аятайхан санал тавиа тийм ээ. Одоо хүүхдтэй суулгачаад ингээд томчууд нь араараа ингээд игнээ сууд арай боломжтой юм уу гэж бодож сууж байна. Хүүхд бол үзгээ тэмүүлээд урдуур нэг хүмүүс зогссон. Тэгээд яг та нэг хархан харж байгаа. Тэгтээ яг нэг хүсэл бол хүрхгүй л. Яс бодоо зогсож одоо ингээд гол нь хүүхдийн баяр шүү тийм ээ. Тэгээ хүүхдүүд гол нь үзэх бол томчууд үзэх гол нь шүү аахгүй юу. Хүүхдүүд бид аяд уртаа үзэж байгаа аахгүй юу. Тэгтэл ингээд урдуур хүмүүс зогссон. Тэгээд ингээд энэ халтаар тийм хөл. Энэ хойгоор хүүхдүүд уушаа орж зүгээр юм. Тэг. Зарим нь үзэж чадахгүй л. Хамгаалагч нар гарч ингээд оруулахчгүй ингээд байгаа юм шүү дээ. Халтааж холоос үзэл. Хайр тий. Тэгээ заримуд нь тэгээд байхгүй үзэж чадахгүй шүү дээ. Харагдахгүй шүү дээ хүүхдүүд нь. Энэгээр нэг хаагаад зогсож байгаа чинь. Энэ байдал энэ жил дахиад давтагдлаа. Жилийн 365 хоног ард түмнээс тасарсан явдаг хүмүүс ганц хүүхдээ ирэхээ өдөр энгийн байж чадсангүй. Ийм нэг язгуурсан байдал иргэдийн нүдэн дээр ил байна. Уг нь зохицуулаад ардын хүүхдийн үзэж болдог тоглолт байлгамаар байна. Ядаж жилд ганц олддог эрхийн өдөр нь эрх мэдлтнүүд шалгаж суух биш, энгийн хүүхдүүдэд нэг удаа эрхийг олгомоор юм а. Ер нь бол хүүхдийн эрхийг хамгаалах өдөр гэхээр ганцхан 6 сарын 1-нд тэмдэглэдэг. За бусад өдөр мартагсан байдалтай байх хэрэггүй гэсэн үгийг хүүхдүүдэд баярлуулж байгаа эцэг эхчүүд хэлж байна. Энд бүгд нь хүүхдийн эрхийг хаасан зөрчил, үйлдэл, бусад өдөр хийх ёсгүй гэсэн санааг агуулж байгаа хэрэг юм а. Хүүхдийг баярлуулна гэдэг бол энэ ертөнцийн хамгийн сайхан ажил билээ. Тэгвэл манай шилдэг байгууллагуудын нэг болох Max Group-ийн хамт олон нийгэм хамгаалах хөтөлмөрийн яамны хүүхэд хамгаалах төвийн хүүхдүүдийг баярлуулсан байна. Ингэхдээ тэд 20 хүүхэд тус бүр 500 мянган төгрөг бүхий хадгаламжийн дэвтрийг гардуул өгчээ. Аливаа сурны хөгжил дэвшил ард түмний амрам галан аз жаргалтай амьдралыг үр хүүхдүүдийнх нь инээд баяраар хэмжиж болно. Тиймдээ сүүлийн үед манайд хүүхдүүдийн сайн сайхныг төлөө зүтгэдэг албан байгууллага аж ахуйн нэгжүүд бий болсоор байгаа билээ. Тэгвэл бизнесийн салбараас улс эх орныхон хойч ирээдүй болсон хүүхэд багцуудын төлөө сэтгэл хангамгүй гар сунгуудаг хамт олон бол Max Group-ийн хамт олон. Тэд өмнө нь Max мал худалдааны төвийнхэн анхны орлого болох 20 сая төгрөгийг хүүхэд асран хүмүүжүүлэх төвийн 40 хүүхдэд хандивлаж байсан. Тэгвэл энэ удаа хүүхэд хамгаалах төвийн 20 хүүхдэд тус бүр 500 мянган төгрөг хандивллаа. Ингэхдээ тэд худалдаа хөгжлийн банкд данс нээж өглөө. Max Group-ийн ах эгч нарын өмнөөс одоо нийт хүүхдүүдтэй хүүхдийн баярын мэндийг хүргье. Энэ жил бол одоо Max Group-ийн 20 жилийн тохиолж байгаа. Бид энэ 20 жилийнхээ хүрээнд одоо нийгэмд чиглэсэн спорт урлаглууд чиглэсэн нэлээд олон арга хэмжээг зохион байгуулж байгаа. Одоо үүний нэг нь өнөөдөр одоо нийгмийн хөдөлмөр хамгааллын яамны дэрэгдэх асрамжийн газрын хүүхдүүдэд одоо бид 20 хүүхдийг сонгож авч одоо 500 мянган төгрөгийн хадгаламжийн дэвтэр гардуулж өгч байгаа. Эдгээр хүүхдүүд маань сургууль соёлоо төгсөөд одоо амьдралд хөл тавихт нь цаашдын сургууль сурахт нь хэрэг болох үүднээс одоо бид ингэж 500 мянган төгрөгийн хадгаламжийн дэвтрийг 20 хүүхдэд гардуулж өгч байгаамаа. Энэхүү арга хэмжээнд худалдаа хөгжлийн банкны хамт олон бас оролцсон юм. Тэд эдгээр өдрүүдэд салбар нэгжүүдээр дамжуулан хүүхдийн хадгаламжийн дэвтрийг үнэгүй нээж байгаа юм байна. За их хурлынхаа баярыг тэмдэглэж байгаа нийт хүүхэд багчууд ээжүүдтэй энэ баярын мэндийг хүргье. Худалдаа хөгжлийн банк нь Max Group-ийн санаачилсан энэхүү сайн үйлсийн аянд нэгдээд энэхүү бэлгийг нь хадгалж өсгөө хариуцуулахаар ингээ хамтран ажиллаж байгаадаа туйлын баяртай байгаа. За тэгээд энэхүү сайхан санаачлагыг гаргасан Max Group-ийн хамт олондоо талархал илэрхийлэхийн сацуу өнөөдрөөс эхлээд манай банкны харилцагчдын игнэнд нэгдэж байгаа хүүхэд багчуудаа баярын мэнд худалдаа хөгжлийн банкны нийт хамт олонны өмнөөс хүргэж байна. Тэд энэ тухай цааш хэлэхдээ өнөөдөр ээж аваахаа ингэрт эрхэлж тоглож яваа хүүхдүүдийг харахад сайхан байна. Гэвч эдгээр асран хүмүүжүүлэх төвд өсөж хүмүүжиж буй хүүхдүүдийг бид мартах ёсгүй. Тэд бусдаагаа яг адилхан улс эх орныхон хойчин хувь заяаг өдөртөн жолоодох чадварлаг хүмүүс болох юм гэсэн юм а. Одоо та бүхэндээ нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн яамны хүүхэд хамгаалах төвийн багш хүүхдүүдийн сэтгэлийг хүргэе. За юуны өмнө телевизэж байгаа нийт хүүхдүүдэд хүрсэн баярын мэндийг хүргэе. Тэгээд манай Max Group маань манай нийт үйлчлэг хамруулж байгаа нэг 20 хүүхдэд маань хадгаламжийн дансыг нээж өгсөнд бид нар зүгээс маш баяртай байгаа. За тэгээд энэ хадгаламжийн дансыг бид нар бас хүүхдийн коллеж их сургууль сурч юм уу бас бусад хэрэгтэнд зориулаад хадгалах бас юм зүйл хийнэ гэж амлаж байна. Тэгээд хамшигсан Max Group-ийнхэндээ энэ үйлчлэгийг зохион байгуулж бас хүүхдүүд маань хэрэгжүүлсэнд маш баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд ийм дэвтэр нээж өгсөнд баярлалаа. Тэгээд бидний ирээдүйн амьдралд тусалж байгаад бас баярлалаа гэж хэлмээр.
Баярлалаа. Маш их баярлалаа. Хадгаламжийн тэмдэгний зүсэнд бидэнд танд баярлалаа. Мөн энэ үеэр Макс группийн хамт олон хүүхэд багцуудаа зориулж онцгой үйлчлэгээ үзүүлж байлаа. Тухайлбал Үлгэрийн Баатрууд хошин алиалагчтай урлагийн тоглолт, ганцхан тодруулах суглаа, хямдралтай бэлэгтэй худалдаа, хачин амттай үнэгүй Берлин бүргийн зэргийг дурдж болно. MSC телевизийн мэдээллийн хөтөлбөр